30,000 метр квадрат төгжилтийн нөгөө байгууламж гонд голын ирэг дээр цэвэр агаартай хотгонд амьдрмаар байна уу? Та байрээ захиалаад бүгдээ Кембрижийн сургуультай цэцэрлэг баг сургуульд үнгүй сургамаар байна уу? Герман чанар, герман төрөлөөр баригдаж буй барилгыг тэг хувийн хүүтэй зээлээр аваарай. Энэ бол бидний төсөөлөл, бидний шин орн зай. Rive Revisa, захиалга эхэллээ.